Сайн байцгаана уу? За, бүх юмаа солилцлаа. Одоо хичээлдээ ороход бэлэн байна. Би анх хугацаанд бол листээ хардаг. Надад одоо 6 хавтас хэрэгтэй. Эхнээс нь суулгаж байна. Би улааны хэрэгтэй, тэгээ бас цэнхэр. За, цэнхэр миний дуртай өнгө шүү дээ. За, одоо бид нар бол Дөрвөн дэвтэр хэрэгтэй юм байна. Хар цагаан байх хэрэгтэй одоо. Айн. Яа, мөн байна. Таны дэвтэр байсан юм нэ. Ямар дэвтэр юм бэ? Оо, энэ цэнхэр өнгө ямар өнгө юм бэ? Гоё өнгө юм байна. Энэ. За, болцлоо. Чаваа байна болоо. Чавын аваар явах ёстой доо. Яг энэ дээр. 6 хэсэг хэрэгтэй. Тэгэхээр хоёрыг хэрэглэх ёстой. Яг адилхан нэг нэ. Тэрэн дээр хийчих. Би цааш нэгсэнтэй энэ. Би юу хайц билээ? Олон юмд бол би олж чадахгүй байна. Харандаа айсандаа би сайн юм бол энэ. Наа, за, хоёрыг тоцоос. Оо, энэ whiteboard дээр зурдаг хэрэгтэй. Yay! Ерөнхийдөө би юмнуудаа суулгаад дуусчлаа. Маргааш би сургуульдаа эднүүдийг аваад ирнэ. Bye. Яа, хүн дэш шүү. Энэ бол манай сургууль. Наа, дагаад явуул. Аа, миний найз явж байна. Сайн найзаа. За, анги хань 19 сурагчтай. За, энэ бол манай анги. Би одоо сургууль дээр байна. Тэгээ хичээл маань одоо нэг хичээл орлоо. Манай бие тамирын зал нэг иймэрхүү. Өнөөдөр би сургуульдаа нээлттэй өдөр байлаа. Өнөөдөр тэгээ боллоо. Одоо.